Дэлхийн энх тайвны бэлэгдэл болсон Олимпийн наадамд монголчууд анх 1964 онд оролцож эхэлсэн түүхтэй. Монголын Олимпийн түүх хүчигдэж эхэлснээр 50 жил. Монголчууд 13 дахь удаага өвлийн Олимпийн наадамд оролцсны тэмдэглэлт өдрүүдэд зориулан Монголын спортын сэтгүүлчдийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн, Монголын жуудо охины холбооны дэд ерөнхийлөгч Гэрэл зурагчин Ганбат Сочи 2014 гэрэл зургийн тайлан үзэсгэлэнгээ гаргалаа. Монголын баг тамирчид 1964 онд анх Олимпийн их наадамд оролцож явсны 50 жилээр энэ жил тохиож байгаа. Үүнтэй тохиолдолд би Сочи Олимпийн үзэсгэлэн гаргая гэж ярилцаад гаргаж байгаамаа. Тэгээд Сочид явсан үзэсгэлэн бол зуны Олимпик болох бол Монголын баг тамирчид цөөхөн явж байсан. Энэ утгаараа члээд уран бүтээлэгт бол их төлхөө байлаа. Хоёр баг тамирчны зургийг аваад бас өдрүүд бол өөр гоё Монголын үзэгчдийн зургатаар шимтэн үздэг хоккей, бейсбол, янз янзын спортуудын зургуудыг хайснаа үлдээх баг тамирчдын зургийг анх удаа авч байгааг гадны зурагчтай хамтарч яаж авал, хаанаас авал, яаж гаргадаг гэдгээр энэ удаагийн онцлог нь байлаа. Маш их хамтарч баг болж, интернэшнл баг болж 8 удаа нийлж зургнууд дээр ярилцаж, орой болгон зурган дээр ярилцаж, тэднээс туршлага судалж маш их зүйлийг сурсан гэж боддог. Миний хувьд бол Сочи Олимп бол анхны өвлийн том Олимпиад анх удаа явж байгаа учраас бүх юм анхных байлаа. Өвлийн спортыг олон нийтийн хүртэл болгон сурталчлахад чухал үүрэг гүйцэтгэх ил үзэсгэлэнд Гэрэл зурагчин Ганбатын Сочи 2014 өвлийн 22 дугаар Олимпийн наадмыг сурвалжлах явцдаа дуран аваандаа буулгасан 200 гаруй зургийг төвөрлөн үзүүлжээ. Цаашдаа манай баг тамирчид олон Олимпик авч мөн өргөн бүрэлдэхүүнтэй оролцсноо энэ квот бол нэмэгдэх байх гэж найдаж байгаа. Энэ бол ядаж нэг зургийг 2-3 талаас авах, мөн залгамж халуур зурагчтай хамтарч ажиллах, заа зөвлөх, олуулаа явуул. Энэ өөр улсууд манайхаас ус тун ихэнх улсууд бол маш олуулаа явдаг юм байлээ. Тийм учраас олон зурагч явах гэж бодож байгаа. Гэрэл зурагчин Ганбатын Гонконг 2009 зүүн Азийн наадам, Токио 2000 гаруй жуудо охины дэлхийн аварга шалгуулалт тэмцээн, Гуанжу 2000 гаруй Азийн наадам, Парис 11 жуудо охины дэлхийн аварга, Лондон 2000 гаруй зуны Олимп, Танжин 2013 зүүн Азийн наадам, Сочи 2014 өвлийн Олимпийн 22 дугаар наадмыг эх орноо төлөөлөн тус гэрэл зурагч нар оролцсон Монголын спортын сэлдэг сурвалжлагчдын нэг юм аа.